хөтөлбөртөө эдгээр үйл явдлуудыг онцолж байна. Улс төрийн эсрэг тэмдэгтэйсийн дурсгалыг хүндэтгэх өдөр өнөөдөр тохиолж байна. Энэ өдрийг тохиолдуулад төр засгийн өдөрлгүүд болоод нийгмийн зарим төлөвлөл хэлмэгдэгсийн дурсгалын хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүллээ. Улс төрийн хил сэрэг тэлмэгтэстийн дурсгалыг хүндэтгэх өдрийг жил бүрийн 9-р сарын 10-нд тэмдэглэдэг. Түүхэн баримтуудаас үзвэл 1922 оны үеэс улс төрийн хил сэрэг тэлмэгдүүлэлтийн үйл явц эхэлсэн гэж үздэг. За 1990-ад он хүртэл үргэлжилсэн. За тухайн хугацаанд бол одоо нийт 36 мянган хүн хэлмэгдсэн гэж үзэж байгаа нь. За тэдний бараг 20 мянга гаруй нь одоо цаазаар авах ядаар шийдэгдэж байсан. За 8 мянга хүн хорихоо шийдэгдсэн. За бусад нь одоо ажил албан тушаалаасаа халагдах, за мөн нутаг заагдаж цөлөгдөх торгуулахаас эхлээд бусад шийтгэлийг хүлээж байсан юм. За ингээд төр засгийн одоо удирдлагуудын хувьд жил болгон одоо улс төрийн хил сэрэг тэлмэгтэстийн хөшөөнд цэцэг өргөж хүндэтгэл үзүүлдэг уламжил тогтсон. За энэ удаа Монгол улсын ерөнхийлөгч Баттулга улсын хурлын дарга Занданчтар одоо мөн цагаатх ажлыг удирдан зохион байгуулах улсын комиссийн удирдлага болон төр захиргааны байгууллагын улсын хурлын засгийн газрын зарим гишүүн, за мөн хэлмэгдэгсдийн арг ирийнхэн гэр бүлийнхэн төрөл төрөгсдийн төлөөлөлгээд нийгмийн олон төлөөлөл бас хүндэтгэл үзүүлж хэлмэгдэгсдийн өшөөнд цэцэг өргөж байна. Оны 9 сарын 10-ны өдөр бол улс төрийн их хилмигдүүлэлтийн ялангуяа хомроглон хилмигдүүлсэн тэр өдрөө гэж үздэг. Өөрөөр хэлбэл анхны одоо 14 хүнийг энэ улс төрийн хил сэрэгт холбогдуулан шийтгсэн энэ өдөр бол 37 оны 9 сарын 10-ны өдөр байна. За цагаатх ажлыг өдөрдөн зохион байгуулах улсын комиссийн мэдээллээс үзвэл одоогоор нийт 31 мянган хүн цагаатхагдаад байна. Мөн 19 мянган орчим хүнд нөхөн олгуур олгосон, нийт 70 тэрбум орчим төгрөгийн нөхөн олгуурыг олгоод байгаа юм аа. Аа, би Архангай аймгийн Их Тамир сумын хүн. Тэгээд манай аав, ах дүү, гурван аваг ах, гурав өвөө, аав бүгдээр ингээд барьж авчи 38 онд цаазацсан юм аа. Хизээ хинч матах ясгүй. Ийм үйл явдал болсныг одоо тэр үедээ сонссон байтугай зүгээр одоо сонсож байгаа хүмүүс ч гэсэн зүрх шимширмэр тийм юм болсон шүү дээ. Архиваас авсан энэ хурагц юмнууд нь энэ байна. Тэгээ одоо энэ хурагц юм нь хараа оймс маамс үзэг мүзэг хашаа байшаа одоо бүх юм нь энэ байна. Гэрэл, байшин гэд, буу, сум ёстой бүх юм нь байгаа юм. Тэр нэг чинь Ховд аймгийн Мянгат сумын Төв хорооны нарийн бичгийн дарга Бэ Баасан Жавын нинээлгээд охиныхан ач охин, зэ охин, манай Баасан Жав өвөө дөрөв хүүхэдтэй улс төрийн хилмэгтэд 1957 он цагаатчлын 01 номерын цагаатчлын удас бичиг авсан. 90-р оноос хойш хамгийн одоо их том хилмэгцсэн одоо хүний нэг болвол Сэдэн Бал дарга гэж би ингэ судлаач хүний өвөд бол үздэг. Юу нэг одоо энэ хүнд хүний хилмэгдүү шахрааж болох бүх зүйл энэ хүн дээр тусчсан юм уу гэж ингэж би боддог. За улс төрийн хил сэрэгт хилмэгдсэн баримтлагдаад явсан боловч одоо нотлох баримт нь олдоогүй, цагаатгах чадаагүй бас олон хүн байдаг. За цагаатгах ажлыг үлдэрдэн зохион байгуулах улсын комиссийн мэдээллээс үзвэл одоогоор 1000 орчим хүний одоо нотлох баримт бичиг олдоогүй байгаа. За гэхдээ тагнуулын байгууллага одоо баримтуудыг шалгах, нягтлах үйл ажиллагаа үргэлжилж байгаа гэсэн тайлбарыг одоо албаныхан өгч байгаа юм аа.